Сайн байна уу амьд өгчүүдээ. Та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Амьд үгийн мэдээ өнгөрөх өдрүүдэд болсон үйл явдлын мэдээллийг хүргэж байна. Илгээлтийн үйлчлэлээс зохион байгуулсан илгээлтийн семинар боллоо. Семинарт Бурхны агуу захирамжийг даган бусдад сайн мэдээг түгээх хүсэлтэй олон итгэгчид оролцсон юм аа. Илгээлтийн пасторуд маань эзний үг сургаалаас хуваалцаж амьд үг чуулганыхаа илгээлтийн хараа зорилго төлөвлөгөөг танилцууллаа. Одоогоор амьд үг чуулган нийт 9 аймаг руу илгээлтийн эздийг бэлтгэн илгээж 18 сүлжээ чуулгануудтай болоод байна. Энэ онд 6 газарт шинэ чуулганыг эхлүүлэхээр төлөвлөд байна. Газар бүрт эзний сайн мэдээг тунхаглахаар алхаж байгаа итгэл нэг тах дүүнэрийн минь дээр эзний үдирдэмж өрөөл үргэлж хамт байх болтугай. Гурван сарын нэгэнд эхлүүлсэн ургац бүсийн сагсан бөмбөгийн тэмцээн өнгөрсөн ням гарагт амжилттай болж өндөрлөө. Нийт 6 баг хурд хүч авхаалж самбаага сойрон өрсөлдсөнөөс золбоо ахлагчтай баг амжилтаараа тэргүүллээ. Тэмцээнд бүсийн 50 гаруй залуучууд оролцсон бөгөөд тэмцээнээр дамжуулан 12 хүн шинээр амьд үг чуулганд урагдан ирж анд найз нөхөд болсон юм аа. Анхудаага бүтэн үлрэл зохион байгуулагдсан тэмцээнд залуучуудыг чөлөөт цаг заваа зүг боловсон өнгөрүүлэх спортоор дамжуулан сайн мэдээг найз нөхөдтэй хүргэх чухал алхам боллоо. Ургац бүсийн дараагийн зохион байгуулж байгаа хөтөлбөр бол зуны нөхөрлөлт буюу кемп юм аа. Бурхныг харилж түүнд үйлчлэе, бусдыг харилж тэдэнд үйлчлэе урайтай амин гол үйлчлэлийн сургуулийн төгсөлт өнгөрсөн баасан гарагт боллоо. Энэ удаад 15 оюутан төгссөн бөгөөд хичээл сурлага зан чанараараа тэргүүлсэн. Тэргүүний оюутнуудаа тодруулсан юм аа. Эзний үгэнд шимтэн суралцаж, сурсан зүйлсээ боддоор хэрэгжүүлэн орон нутгийн чуулганууд руу илгээгдэн үйлчилсэн 1 жилийн хугацаа оюутан бүрийн амьдралд үн цэнтэй хөрөнгө оруулалт эзэн дэтгэх итгэлийг нь хүчирхэгжүүлсэн цаг мөч байсан гэдгийг оюутнууд маань онцолж байна. Би үнэхээр баяртай байна. Амийн гол үйлчлэл сургуулиудаар суралц төгсөж байгаадаа баяртай. Тэгээд суралцсан хугацаанд бас Бурхан эзэн бидэнтэй үргэлж хамт байсан. Бидний дээр Бурхан эзний ариун сүнсний чиглүүлэг тэгээд түүний мэрэгөө ухаан мэдлийн үг илчлэлтийн сүнсээс үргэлж хамт байсан. Тэгээд бид нэг бас заа чиглэл сургаж ясаа ахлагч пастор багш нартаа бас талархаж байна. А бас сургуулийн ширээнд тоо нийлүүлэн сууж хамт зорсон оюутан найз нартаа бас талархаж байна. Тэгээд бид нэг бас энэ сурахад бас дэмжиж ясаа ар гэрийнхэн дахан дэс гэр бүлийнхэндээ бас их маш их баярлж байна. А тэгээд бид нар энэ амийн гол үйлчлэл сургуулсараад Бурхан эзнийг үнэхээр танд мэдсэн. А түүнийг бас үнэхээр байд гэдэг дуулан итгэлтэй болсон. За сэтгэл маш өндөр байна. Тэгээд би ийм шилдэг оюутан болно гэж ерөөс бодоагүй байсан. Тэгээд үнэхээр шилдэг оюутан болсондоо талархаж байна. Тэгээд хамгийн гол нь энэ бол Бурхны нэгүсэл юм аа гэж би харж байна. Тэгээд миний чадах зүйл, миний мэдэх зүйл үнэхээр тун баг. Тэгээд би бол сул дорой гэдгийг мэдсэн. Тэгээд үнэхээр эзний нэгүсэлээр би энэ газар үнэхээр энэ хувцсыг өмсөөд зогсож байна. Маш их баярлаа. Тэгээд мөн өргөжлүүлээд энэ сургуульд бас суралцгийг хүсэлтэй байгаа. Суралцгийг гэж бодож байгаа тэдгээр хүмүүс үнэхээр та нар маань энэ сургуульд суралцаад үнэхээр гайхамшигтай итгэлийн суурэ бат тавиад үнэхээр эзний нэгүсэлээр эзний хаанчлалын төлөө гайхамшигтай явж чаднаа гэж би итгэлтэй байна. Үнэхээр та нар маань сураараа үнэхээр эзнийг улам илүү таньж мэдэрээ гэж хүсэж байна. Төгсөгч оюутнуудаа эзний үгээр өдөр бүр амьдарч итгэлийн сайн тэмцлэр тэмцгийг ятган урамшуулж дахин гал халуун баярыг хүргэе. Сайн байцгаана уу амьд өгчүүдээ. Амийн гол үйлчлэлийн сургуулиас та бүхэндээ дуулгах сайхан мэдээ байна. Манай сургууль 4-р жилдээ зохион байгуулж байгаа Цуны Библийн сургууль маань тун удахгүй эхлэх гэж байна. Тус сургууль маань 5 сарын 30-наас 6 сарын 6-ны хооронд та бүгдийн ажил цаг завыг тааруулах бид оройн цагаар хийхээр төлөвлөж байна.
Библийн сургууль зөвхөн пастор ахлагч нар, удирдагч нар сурдаг юм биш. Христийг сайн дагалдаж болохын тулд Христийг өөрийн эзнээ болгон хүлээж авсан хүн болгон суралцдаг юм а. Тиймээс Бурхны үгээр суралцсан Библийн сургуулийн амьдралыг хэсэгэн хугацаанд амтлахыг мөн эзний үгээр үсгийг хүсэж байгаа бол та энэ боломжийг бүр алдаарай. Тус сургуультанд манай сүмийн пастор багш нар, Америкийн нэгдсэн улсаас хүрэлцэн ирэх Трой пастор багийнхан хамт эзний үгээс хуваалцсан танд үйлчлэх болно. Тиймээс та бүгдийг зуны Библийн сургуультай урьж байна. Та зуны Библийн сургуульд суралцахыг хүсвэл цуглааны дараа үүдэн байрлах бүртгэлийн хэсэгт очин бүртгүүлээрэй. Дэлгэрэнгүй мэдээллийг та доорх хутнаас авлаарай. Пастортай талархах өдөр. Чуулганыхаа гишүүн нэг бүрийн төлөө эзний өмнө хариуцлага үүрч, тэдний төлөө зуучлан залбирч эзний үгээр удирдан дагуулдаг хүн бол пастор хүн билээ. Пастор хүн олон цагаар ажиллаж, хүмүүст үйлчлэхийн зэрэгцээ, гэр бүлийнхээ хэрэгцээ шаардлагыг биелүүлж амьдардаг. Ихэнхдээ авхаасаа илүү өгч, хараа зорилгынхаа төлөө гэсэн сэтгэл нь ганцаардлыг олон удаа бидэрч байдаг үлээ. Ийм их зориулалт гаргадаг хэдий ч пастор хүн талархал хүлээж авах нь их ховор. Чуулганыхаа гишүүдийн халамж хайрыг мэдэрдэг пастор хүн илүү хүчтэй, урам зоригтой, итгэл дүүрэн үйлчилдэг. Хүчирхэг пастор хүчирхэг чуулганыг удирдах, хүчирхэг чуулган нийгэмдээ үр дүнтэйгээр нөлөөлж чаддаг. Жил бүрийн 5-р сарын сүүлчийн нэм гараг бол пастортай талархах өдөр юм. Эрэх нэм гарагт амьд өгчүүд бүгдээрээ пастортай талархлаан илэрхийлцгээе. Та 7 өнгийн дундуур хэрхэн талархлаа илэрхийлэх талаар Бурханаас асуун залбирч бэлдээрээ. Бүгдээрээ хамтдаа пасторудаа баярлуулцгаая. Өнөөдөр манай чуулганд анх удаа ирсэн зочинтой цуглаан дуусны дараагаар 1-р игнэд хүрэлцэн ирж суугаарай. Бид та бүхэнд Есүс Христийн талаар болох сүмхийн сургалтын талаар товч танилцуулах болно. Анхаарал хандуулсан та бүхэндээ баярлалаа. Эх 7 өдрийн тань ажил үйлс эзний ерөөл өдөр дамжаар дүүрэн байх болтугай.